3000 гэдэг нэг багцаар 10 гэр бүлээс нэг нь өргөтлөсөн одоо эмэгтэйчүүд байна. Тэгээд ядуурлд бол хамгийн их өртдөг хүмүүс бол өргөтлөсөн одоо эмэгтэйчүүд, гэр бүл хүүхдүүд байгаа. Тэгэхээр би нэг зүйлийг л асуух гэсэн. За өнөөдөр ингээд нэг ээж 2 юм уу 3 нэг сургуулийн насны хүүхдтэй байна гэж бодъё, нэг төрөөсөн байранд ч юм уу. Тэгээд маргааш эцэг нь хаяад явхад энэ хүүхдүүд ямар одоо орлогоор одоо цаашаа амьдрах вэ? Амьдралаа залгуулах вэ гэдгийг надад нэг хариулж өгөөч ээ. За энэ хүмүүс бол энэ тэтгэмж авах асуудлыг бол энд бол сайн тусгасан байна л да, би нэг үрчлээ үзлээ. Гэхдээ Монголд бол тэр болгон хууль энэ шүүхэн шийдвэр бол биелэхгүй байна. Би өчигдөр шүүхэн шийдвэрийг биелүүлэх албанаас энэ бүр нэг дэлгэрэнгүй судалгаа авлаа. Манай улсад энэ тэтгэмж авахар тогтоогдсон иргэдийн 15% нь л энэ мөнгөө авч чаддгийм байна тэтгэмжээ. Тэгэхээр авахтаа одоо хөрхи хичнээн жил зовд зүдэрж ийж автгийм байгаа. Тэгэхээр энэ 85% нь ер нь яаж н амьдралаа залгуулдаг юм болоо. Тэгэд энэ бусад олс орнуудыг хараад ахтвал энэ эрсдлийн сан гэж байгаа, тэтгэмжийн сан. Тэгээ энийг нь одоо засгийн газар хасаа хийцэн бах ээ. Энийг одоо буцааж оруулж ирэх гүүгээр энэ эрсдлийн сангуугаар бол энэ хууль нь хүүхдийн эрх хамгаална, гэр бүлийн эрх хамгаална гэж өстой байхгүй шүү гэдгийг би бас хэлээ. Энийхээ төлөө би бас нилээ хатуу зогсноо. Тэгээд энэ эрсдлийн санд байршуулах мөнгө ч гэсэн улсаас бол тийм их мөнгө шаардахгүй юм байна. Энэ бол эцгээс нь тэтгэмж нь төлөгдсөн тохиолдолд буцаалын эрсдлийн сан бол төлөгдөн. Тэгэхээр энэ мөнгө бол 3 жилийн дараа 5 жилийн дараа аваад бол утгагүй. Яг энэ мөнгө бол маргааш талханд хэрэгтэй, маргааш хүүхдийн сургалтын төлбөр, маргаашийн байрны түрээсэнд хэрэгтэй байдаг мөнгө. Тийм учраас энэ асуудлыг бол одоо бас онцгой анхаарах хэрэгтэй байна. Тэгээд энэ Монгол энэ дэлхийн нэг боолчлолын судалгаа гэдэг нэг гарч илтээ. Зүгээр энэ одоо яг зөв бураг мэдгүй. Гэхдээ Монгол бол 16 дугаар байранд орсон. Энэний дийлэнх нь хүүхэд эмэгтэйчүүд эзэлж байна шүү. Энэ бол эдийн засгийн хямралтай орнууд бол ихээхэн өртдөг гэсэн ийм олон улсын байгууллагын судалгаа байна. Тэгэхээр энэ асуудлыг бол одоо буцаагаад энэ эрсдлийн сангаа оруулаад ирэх боломж байна уу гэдгийг хэлмээр байна. Хоёр дахь асуудал бол энэ гэр бүлийн баталгаагүй хэрнээ одоо эцэг нь ингээд тогтоогдсон ийм одоо бас асуудлууд гардаг. Тэгэхээр энэ хүнд ямар хариуцлага бол хүлээлэх вэ? Энэ хүнээс бол тодорхой мөнгөнд тэтгэмж энэ төр авах ийм зүйл орсон уу? Гурав дахь асуудал бол энэ төрийн бус байгууллагын төрийн чиг үүргийг төрийн бус байгууллага гүйцэтгэх нь бол энэ гэр бүлийн асуудал дээр бол онцгой байр эзэлдэг. Тэгэхээр энэ төрийн бус байгууллагын асуудлыг ер нь гэр бүлийн хувьд бас оруулж ирсэн зүйл байна уу? За баярлалаа. За сайн баярлалаа. Гурав асуулт гарлаа. Асуулт өрлөө. Эрдэнэсээ. Эрдэнэсээ дээр микрофон. За өнөөдөр гэр бүл салаад одоо гэр бүлийн аав ээж айлныг одоо орхиод явахад үлдсэн одоо аав ээж айлныг нь хүүхдүүдтэйгээ яаж амьдрах вэ? Одоо идэх хоол өмсөх хувцас яах вэ гэж асууж байна. Бид тань энийг одоо нэлээд хуульд бол төлхөө тусгаж өгсөн. Ялангуяа бодит орлогоос тэтгэмжийг тооцож тэр одоо ар гэрт ялангуяа хүүхдтэй үлдсэн гэр бүлийн гишүүнд одоо олгуулж байгаа энэ одоо зарчмыг бол барьж байгаа. За хамгийн гол юм хуучин бол цалин хөлсний доод хэмжээс тооцдог гэсэн, одоо бол бодит орлого буюу одоо яг өнөөдрийн тэр бодит орлогоос тодорхой хуваар бид тэр энэ тэтгэмжийг тогтоож олгох нь зах зээлийнхаа зарчмд нийцнэ гэж гинж үзэж байгаа. За мөн дээр нь энэ одоо гэр бүлийн одоо тэр хаяад явсан гин буруутан одоо тогтоогдсон талын итгээд одоо тэтгэмжээ төлөх үе төлхөөс зайс хийх тохиолдолд тооцох хариуцлагыг бас нэлээд чангалтгаж оруулж гисэн ийм залтууд байгаа. За үндсэндээ бол тэр хамтран амьдрагч одоо гэр бүл тэр хамтран одоо хууль ёсны бус гэр бүлийн одоо гишүүд ямар үүрэг хариуцлага хүлээх вэ гэдгийг энэ хуульд юу гэж оруулсан, хуучин бол ямар ч цогцолт байгаагүй. Одоо бол энэ хуулиар хамтран амьдрагчдын хооронд гэрээ байгуулахаар хуульчилж оруулж гисэн ба. Нэг үгээр хэлбэл одоо хамтран амьдрагч хоёрын одоо аль нэг нь одоо ямар хариуцлага хүлээх вэ гэдэг тодорхой болгосон тийм гэрээ хийж одоо хамтран амьдрах амьдралаа одоо баталгаажуулах ийм одоо боломжтой болоо. Хамтран амьдрагчийн тухай биш, амьдраагүй гэхдээ эцэг нь тогтоогдсон
тэр эцэг дээр ямар үүрэг хариуцлага үүсэх вэ? Тэр сүүлийн асуулт нь бас тийм юм асуулт байсан. Тэгээ би давхар хариулчихсан тий. Тэгээд тийм учраас энэ эцгийн хувьд бид рүү хилчлээ. Бодит орлогоос тэтгэмжийг тооцож болохоор а тэтгэмжээ төлөхөөс зайлсхийсэн тохиолдолд одоо тэр хүлээлгийг хариуцлага нийлээ чангатгаж оруулж гисэн. За хоёрдугаарт тэр өөрөө чи яриад байгаа тэр эрсдлийн санг одоо бий болох асуудал дээр би санал нэг байна. Би хилцүүлгийн явцдаа өөрөө чин сандыг дэмжиж ажиллах болно. За үлдсэн асуултанд баавга дараа хариулчихъя. За 80 дугаар микрофон. За гүшүүний асуултанд хариулъя. Сая сайд ерөнхий бас гол юу хэлчлээ. Энд миний хамгийн гол хариулт өгч байгаа зүйлс хариуцлага до ялангуяа гэрэлтэ бүртгүүлээгүй гэрлээгүй тэгээ хүүхдээ орхио явж байгаа тохиолдолд ямар хариуцлага байх вэ гэсэн энэ асуудал байгаа. Бид нэр гэрүүлийн энэ гэмтэргийн тухай болон зөрчлийн тухай хуулиудаа уг хуулийг бас бид нэр ажлын хэсэг маань уйлдуулж явж байгаа. Тэгэхээр энэ зарим хариуцлагын асуудлууд бол нарийнчсан зарим зүйлс гэмтэргийн болоод зөрчлийн тухай хуулиудаар энэ тогтоогдсон нөхцөлд шийдэгдэхээр юм байгаа. А хоёр дахь зүгээр тодруулж хэлэхэд энэ гэр бүлийн гурван төрлийн гэрлэлтийн гэрээгээ дотроо гурван төрлийн гэрээ байгаа нь цаашид эцэг нь тодорхойгүй юм уу? Эсвэл хамтран амьдарч төр хамтран амьдарч байгаад тодорхой салал тодорхой тусдаа амьдрах байд үүсвэл хүүхэд тохирохгүй байх талын ийм урьдчилсан сэргийлэх ийм боломжоор энэ гурван гэрээ гуруулаа зохицуулагдж байгаа учраас энэ маань нэгэн хариуцлагын асуудлыг суулгаж өгсөн гэж бид нар ингэж үзэж байгаа. За баярлалаа. Бурмагшгүй.